Насан дөрөв хүн сотор сумда заахгүй. Аха би насан төрсөн шин. Яаж батлах юм? Аа? Бичиг өрөө төгөөм ч юм. Бичиг өрөө төрчихөж яах. Яаж батлах вэ тэгээд? Бизнес төрөлч. Үчний эрсрэл яа тийх чихсэн ч юм ахих ч юм уу? Хэмэдгийн. Насан дөрөв хүнд арих зарахгүй заа юу? Яаж батлах юм? Гүй аха. Би нээрээ насан төрсөн шин. Осалус гэдэг хац чаралтай. Хойло бүх нээс дотхгүй хайрт би. Оо, яач гоочны юм байна? Баярлалаа. Би нэгсэн. За, бити гуцаа чам ерөөсөө зээл өгөхгүй чинь.